Уухай харваачтай. Уухай. За бүгд найрамдах Солонгос улсын одоо дэргүүн хатагтай бас тайлбарлаж үзүүлж байна. Монгол улсын гавьяа тэмэрчин, Монгол улсын дархан мэрэгэн, хишигтийн даваа жаргал мэрэгэн за зөвлөж байна. Үнэхээр одоо бас гадны үнэтэй зочдын хувьд бол манай үндэсний сүрийн спорт бол маш сонин содон байх нь бол ойлгомжтой. За гэхдээ Солонгос улс бол өөрөө бас харвааны уламжлалтай. Бүгд найрамдах Солонгос улсад бол одоо уламжлалт харвааны дэлхийн аврагч болох тэмцээн өнгөрсөн жил зохион байгуулагдсан. За энэ дэлхийн аврагч болох тэмцээнд бол одоо манай Монгол улсаас одоо манай дэмэрчин Ган Зүрэг аймгийн мэрэгэн спортын мастер Ган Зүрэг амжилттай харуулж дэлхийн аврагч цолгордсон ийм сайхан амжилтыг одоо үзүүлсэн. За ингээд Монгол түмний наадам маань бас сонирхолтой сайхан болж байна. Монгол түмний наадам нүрэлц ирсэн хүнтэй хэрхэн зочин маань одоо манайхад бэлэн болсон байна. За хишгтийн даваа жаргал мэрэгэн нэлээд сайн за зөвлөж өгч байна. За мөн дархан мэрэгэн холхрын оюун чимэг мэрэгэн зөвлөж байна. За мэдээж хатуу байгаа. Хорватчдын одоо хардаг юм бол одоо бас хатуу байдаг. За. За ийхүү үндэсний баяр наадмын сурын харваанд манай Монгол улсын ерөнхийлөгч мөн одоо хэрхэн үнэтэй зочд маань морилон саадаж байна. За тэгэхээр одоо бас харваач түмний маань хувьд бол багталтай сайхан ийм одоо үйл явдал болж байна. Дэлхий дахин нийтэд бол одоо бас Монгол сүрийн харвааны гайхамшигыг сурчилсан ийм сайхан